Бараа материал программын бүтэц. За, уг програм маань саарал болоод тод саарал өнгийн гэсэн нийт 6 төрлийн sheet-нээс бүрдэнэ. Тэгэхээр саарал sheet-энд бид нар өгөгдөл гараас оруулах ёстой бол тод саарал өнгийн sheet-энд за нэгдсэн тайлан мэдээ болоод үр дүнг харах боломжтой юм аа. За, энэхүү sheet-нүүд дээр ажиллаж байгаа хувьд бид доорх хоёр зүйлийг анхаарах ёстой. Тэгэхээр нэгдүгээрт нь бүх sheet-энд зөвхөн цэнхэр өнгийн нүд бүхий хэсэгт гараас өгөгдөл орох боломжтой. За, хоёрдугаарт нь туслах товчлууруудын тусламжтайгаар нэр бүхий нэмэлт мэдээллүүдийг харах боломжтой гэдгийг энд анхааруулъя. За, энэхүү бид бараан материалын программыг ашигласны үндсэн дээр тухайн тайлан хугацааныхаа борлуулсан бараа бүтээгдэхүүний өртөг, орлого зарлага гэх мэтчлэн бараа бүтээгдэхүүнтэй холбоотой бүхий л мэдээллүүдийг авах бүрэн боломжтой байдаг юм аа.